2001 онд би Хүрэлсүх гэдэг хүнтэй танилцж байсан. Өнөөдрийг хүртэл тэр хүний үг, үйлдэл хэзээ ч зөрж байгаагүйд би баяртай. Хүрэлсүх, танд чин сэтгэлээсээ талархаж байгаагаа мөн илэрхийлье. Уул нь аяг бол дарагчиж бас хөгжилтэй янз бүрийн л байдаг гэх. Тэгэхээр үгүй одоо тэгэл нэг тийм дарга харагдаад байна гэл ингээл. Ургасан ургана гэдэг юм уу яа, тиймэрхүү. Энхбаяр сайд байхгүйгээр энэхүү шударга ёсны тэмцлийг төсөөлөхөд үнэхээр хүнд юм. Энэхүү шийдвэрийг гаргаж чадсанд хэлсэн амандаа хүрч Хөгжлийн банкны том сонсголыг удирдан зохион байгуулж чадсанд нь Хөгжлийн банкны сонсголын дараа Хөгжлийн банкны төлөлт 90%-аар нэмэгдэж дампуурлаас гарч чадсанд би ерөнхий сайдын хувьд чин сэтгэлээсээ Энхбаяр гишүүндээ талархаж явдаг юм аа. Ер нь хөл мөл тэвэрч аваад одоо ерөнхийлөгчний хөлийг хүнсэх хүмүүс хөл юу ч биш те.